Замын сон та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, крипто өрсөлдөлтний дугаар хүрэхэд бэлэн боллоо. За, энэ өдрийн дугаар дээр онцлог сэдв ба улс төр байлаа. За. Тэр ч юм Америк улс төр байлаа. За, энэ сэдв дээр нь төрөл замны хэсэг хүн бол Cardano буюу Ada coin-ы бас Ethereum-ийг үүсгэн байгуулагч Charles Hoskins гэдэг хүн. Айгүй ой үсэлч тэ. Тийм, ерөнхийдөө бол Joe Biden гэдэг хүн крипто гэдэг Америкт байгаа криптог зах зээлийг үгүй ихээр баг ингээд үйл ажиллагаа явуулж байна. Ер нь энэ хүнийг байх үед чинь тийм санхүүжүүлэх хорооны одоо энэ ойлгомжууд өрөм журмууд тэгээд дээрэс нь энэ крипто холбоотой хууль өрөм журмаа ингээд батлахгүй удаагаад бэрээд энэ White House-ны өөрөө тэр нөгөө Байденгийн төлөө саналаа өгнө гэдэг бол криптогийн өхлийн төлөө саналаа өгч байгаа гэсэн үг шүү. Тэндээс Трамп бас нэлээ гоё яриас л тийм шууд Байден сэрүүлсэн мэдгүй бараг хориглох гэсэн ухааны байсан чинь араас нь Трамп бол Байден бол ерөөхдөө бол крипто гэж мэдхгүй тийм хэрвээ крипто санхт бол багы надад саналаа өгөө гэдэг юм яаж хэлээ. Бараг шүү сонгуулийн сурчлагаар хийгээд эхэлчихжээ. Тэгэд энэний дараахан бас нэг мэдээ гарсан Джо Байден одоо ингэдэг өөрөө мэдээлэл хийсэн. За, хятадын хөрөнгө оруулалттай энэ крипто майн хийдэг газрыг бол одоо энэ нүүлгэнэ гэгээд одоо тухайн буутсан байгаа бүс нь өөрөө яг тийм цөмийн хошууд мушмшо гэдэг агаан нисвчтэнтэй болон Microsoft-ийн тэр дата зэнтэйг ойрхон газар ер нь бол газар авсан юм лээ. Тэгмүүд эднийхэн бол 120 хоногийн дотор нүгэлнэ гэдэг зүйл ярьсан юм лээ. Тэгээд энэ дээр бас Genetic гэдэг хүн юу ч хэлсэн бэ гэдэг хэлээ. Хичнээн гадны хөрөнгө олж хол ч гэсэндээ үндсний аюулгүй байдал нөлөөж болох үстэй байхгүй гэдээ ямар ч нэг юм crypto firm тийм бас ингээд ерхийлчээ дэрэглэхэд нүхөр олж байгаа юм лээ. Энэ гол шил тон хэвтэй хөрөнгө оруулалт гэсэн учраас шүү. Одоо тэгтээ бас ихтэй Трамп бас ер нь барьцсан хүн л дээ. Тэг ямарсан одоо нөгөө шүүх юм уу асуудал янзрын асуудал нэг талаа гараа шийдэгдэх тэрвээ сонгуульд нэр дэвшнэ гэх юм бол ихэд крипто сонирхт хүмүүсийн хувьд бол нилийн саналыг бол Трамп бол авах нь бол тодорхойлож байгаа шүү. За, тэгээд яг энэ дэр Трамптын одоо зургтай MAGA-гийн coin айгаа огцсон бүсэн. Тэгээд сонгуулийнх нь үе нөгөө нэг крипто сонирхт хүн таны ингээд сонгуулийн клан зориулаад хандив хөхтэй крипто хөвж болох уу гэдгсэн чи би крипто аваа шүү гэдгсэн мэлээ. За, нэг юм яригцэн. Тэгээд 6 сарын 27-нд лөө. Биш 5 сарын 27-нд лөө. Энэ хоёр хүний нөгөө нэг CN-ээр дебит болно. За, тэр дебит үеэр бас нэгэн крипто ярхал баг гэж хүлээж байна. За, энэ хооронд өөр нэг болсон байгаа. За, крипто хөлн мөнгө хөлн шир зээл салуудаа гэдээ бас Bitcoin зэг GOB зэг SV гэдэг сайтыг ашиглалтанд оруулсан мэдгдсэн. За, энэ сайтаар нь та ороод хэр хэмжээний Bitcoin одоо худалдан авалтуудыг хийсэн бэ? Хэдэн Bitcoin хадгалж байгаа юм гэдэг мэдээлэл аваад явах боломжтой сайт байли. А, тухайн үсэйг үү? Тийм. Өөрөөр нэг нэг одоо wallet хэлэлцэж байгаа гэсэн үг юм уу тийм? Wallet мэдээллүүдийг. А, хэдэн coin хадгалж байгаа гэдэг нь. Энд чинь Bitcoin мэдээлэл байгаа. За, тэгээд энэ дээр нэг сонирхолтой юм гарчсан. Хэрвээ ээл салгуутаартай адилхан ээл салгуутарыг ингээд Bitcoin хадгалж байгаа талаа эхлэх үед Монгол улс дахиад дагаад эхэлсэн байсан бол бид нар өнөөдөр 57 сая долларын ашигтай байх байсан юм лээ. Ялхын тоогоор. Яах вэ? Хөшөөл байж шээ. Тэгээ 57 сая бас хэдэн хөшөө гэрч үз. Бид нар хэрэгтэй юм тал гэхгүй юу? Зүг санаа. За, энэ хооронд өөр нэг гой зүйл болсон нь. За, Roaring Kitty буюу одоо Kate Gill гэдэг хүн байгаа. А, энэ нөгөө нэг Meme Stock буюу GME одоо GameStop-ийн хувьцааг 21 онд огцсон өсөлт нь баг тэр ихлийн тавьсан хүмүүсийн нэг гэж хэрэгцдэг. За, энэ хүн одоо ингээд нөгөө нэг зураг посттой холбоотой одоо энэ GameStop одоо GME хувьцаалд ингээд солиорч эхэлчихэ тэ. Гэтэ 21 онд төвшөлтөд харьцуулахад бол том том компани тэгж амар шорт хийгээгүй. Тийм учраас тэр шиг бол амар хэлбэр үл явахгүй байх гэсэн яриа явж байгаа. А, гэхдээ 21 онд юу болсон бэ гэдэг хэлээ. Яг GameStop-ийн одоо энэ short squeeze болж их үер бас энэ нөгөө ойцсан Wall Street байдхын дүүч бал аюух орж өсгсөн гэдэг юм байлаа. Тийм учраас meme coin бас нэлээд өсөх юм болов уу гэсэн хүлээлттэй байгаад байгаа. Гэхдээ ер нь л өссөн байгаа даа бас давхар. Ер нь бол ягаад яадаг юм бэ л те. Bitcoin өөрөө юм аюу ойлгомжгүй байгаа үед иймэрхүү жижиг газар stock coin ч юм уу те. Эсвэл meme coin аюу буудчих магадaltaа те. Яг зах зээл яг ийм халуурлахаа л яг нэг үедэл юм болов гэсэн. Яг л bull run дээр иймэрхүү үзэгдлүүд бол байна гарч ирж байгаа юм байна л те. Solana дээр тэгээд юу GME гэдэг meme coin гарсан байна. Яг алтан бус юуны GameStop-ийн coin гэж хэрэгдэад ямарчсан 350% өсөлтийг үзүүлсэн бас солиорсон юм шиг байна те. За, тэгээд энэ хооронд бас өөр нэг сонирхолтой зүйл болсон. Apple нөгөө нэг M4 чиптэй iPad-а танилцуулсан те. За, энэ үн дээр нь юу Octane гэдэг 3D одоо юм дизайн хийдэг програм гарч ирсэн юм байна л та. Тэр програм ингээд хальт харуулж байгаа хэсэг байгаа. За, энэ дээр нь болонгууд render гэдэг coin лого байгаа. За, энэ реклам явсантай холбоотой render гэдэг coin доод ингээд 11% өсөлт гараад ирсэн. За, тэгээд одоо энэ нөгөө нэг реклам дээр нь ярьж байгаа team millet гэдэг одоо платформын одоо архитекторын vice president гэдэг
одоо цол иргэмтэй хүмүүс байхгүй. Энэ хүний хэлж байгаа нь боломжтой энэ Octane гэдэг шиг одоо ийм төсөл одоо ийм дизайны платформ аппликейшнуд одоо ингээд аягүй сайн хөгжнө гэдэг зүйл өөр бас ингээд дуртагдсан юм байлээ. Тэгээ эрентэй холбоотой бас рендер дээр нэлээн хүмүүс бас bullish байгаад байгаа. Тэгээ өөр төрлийн одоо бас AI comic юм бол feature AI graph singularity net гэдэг эднэр бас нэлээд хөгжлөлтөө үзүүлсэн байгаа. Тэгээ бидний өсөж байгаа шалтгаан юу вэ гэдэг тэгэхээр Nvidia-гийн орлогын тайлан 5 сарын 22-нд гарах юм байлээ. Тэгэд AI coin-ууд Nvidia-гийн хувьцаа ингээд ер нь хооронд холбоотой хамаарлт өсч явдаг гэдэг хүлээлттэй байгаа учраас Nvidia-гийн орлого аюул өндөр очих юм бол энэ coin-уудын бас хүлээлтэнд одоо энэ coin-ууд өсөлт чинь бол тийм байна гэдэг үсэлцээ авсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэр earning-ийг бүр амар сайн гарахгүй бол тэр үе бас унах магадлал байгаа даа тийм. Nvidia ер нь нэлээд маштай байсан учраас өмнөх сараас аруудынхаа өмнөх хүлээлтүүдийнхээ юг давж гарч чадах болоо да бас хэрэгцээ тэгтэй хоо нэли хүмүүс бол буулж шл байгаа юм байна. Тийм ч бас яг хойнод төс нэлээ авцсан байх шиг байна. Хүсэлтэд нь ханаад байгаа. За харин эсвэл ер нэг юм жоохон муу орчих юм бол энэ хойнод сайн унах бах. Тэгэхээр аль талаа бодож хэрвээ арилж байгаа хүмүүс бол яг юм мэдэн дээр арилж байгаа хүмүүс бол тэрийг бас тооцоолох нь тий. За тэгээд одоо биткойн бол яах вэ гэдэг сэтгэл хөдлөлт тий. За энэ дээр бол яахаараа заач. Raul Paul-ийн одоо React Capital-ийн одоо Twitter-ийн таас дагдаг бол дагаарэ. Эднийх яасан бэ гэдэг лээ. За ер нь бол ингээд хаалгын дараа явагдаг уналт нь бол ерөөд бол хандсан. За уналтын савлгаар бол одоо барыг хандсан. Харин хугацаагаар бол нэг 2 өдөр төттэй байна. 2 өдрийн дараа л одоо яг тэр нэг шийдсэн жиг юм бэ. Одоо өнөөдөр 2 өдрийн дараа. Ямар аим болох гэдэг нэг уналт өдрөөр юу болох гэдэг нэ. Тэгээд 6 сард болонгууд альткойнууд одоо ингээд ботом буюу шалцэг дээр очино. Тэгээд 7 сард дээр болонгууд бүр айгуусан өгснө. Хэдэн ботом дээр очино? 100 дугаар сард ботом дээр очино гэдэг зүйлийг бас эднийх айгуу хэрсэн байгаа. Тэр нь шинэ юу сүгэн. Биткойн солиороход 2 өнөгдөд байна. Алткойн доош унахад сар тутаа нэг жав. Алткойн евролон 6 сард байх болно. Тэр цааш одоо тэг евроол үгүй. Унах юм уу яах вэ? Окей. Сонголтой юм аа. За тэгээд энэс энэ хүртэл бол одоо ингээд ер нь бол хүрээ гэсэн мэдээлэлд бол хөвчлээ гэж би бодож байна. Тэгээд хэрвээ та ERJOP хийн даалгавар хийдэг бол одоо инишиал болон movement гэдэг хоёр төрлийн testnet зарлсан байгаа. За testnet гэдэг бол та сонсох юм бол энэ юмээс мөнгө зарлахгүйгээр хийж болох ERJOP-ийн даалгаврууд юм байна л гэж ойлгоорой. Цаг хугацаа зарлах гэсэн мөнгө шаардлагагүй. Тухайн платформ ажиллаж байгаа нь ажиллахгүй нь wallet нь ажиллаж байгаа нь ажиллахгүй нь үгийн тестлж өгж байгаагийнхаа л шанд ирэхэд ERJOP бас coin авах шаардлага гарч байгаа л гэж ойлгох хэрэгтэй. Тийм. Тэгэл одоо Discord, Twitter дээр нь ороод даах хэрэгтэй бол дагаад жирэх хэрэгтэй бол жиргэл явна. За тэгээ хэрвээ мэдээлэл нь таваа гэдэг юм бол маа Telegram дээр бас энэ хоёрын давчхан мэдээлэлүүд нэг хөөгдсөн байгаа. Та #airdrop1, #airdrop2 гэсэн одоо #-аар хайх юм бол Telegram дээр шууд гаргаж ирэх хаа. За ингээд энэ лоногийн үед бол нэг юм их байлаа. За тэгээд technical analysis юм бол нго шууд орхосоо өмнө та бүхэн маань мэдээж Binance-ийг ирээшин дээр ажиллаж байгаа бол Binance-ийг бас тэр зөв манай reference link-ээр бүртгүүлээрэ. Инснээр таны шинжилтер чинь 20% хөнгөлт очно. Тэгээд өөр нэг бас бийж байгаа skin бийж байгаа. Тэгээ би чи бийждэ штэ. Skizig org гэдэг. Бийж талцдаг юм. Тэгээ бас Vitter альжих боломжтой. Хэрвээ тэгээ Phoenix сонгохдаг бол манай хүний бас нэг бийж байгаа. Брокер. Тэгээ брокер. Доор бас линкээр бүртгүүлээд $30 deposit bonus аваад альжих боломжтой ба ш. За тэгээд ерөнхийдөө техник шин дээр илүүтэйгээр энэ алткойнуудыг ярилцъя гэж түрүү шинэ уулаар ярьсан. Тэгээд доор comment хийж бичсэн байгаа. Алткойнуудаас илүүдэлтгүү шинжилгээ хийж удаж байна. Дээр нь бас total 2 буюу биткойноос бусад гага койнуудын volume маань market cap маань хэр байна гэдгийг илүү шинжилгээнд дээр ярилцъя. За ингээд technical analysis болон байгаа шууд орцгоё. За сайн байцгаана уу. За хэдүүлээ биткойн дээр ярий. За тэгээд өмнөх дугаар дээр ярьсанчлан за илүү алткойнууд дээр илүү хүмүүсийн comment бичсэн. Койнууд дээр ерөнхийдөө яриад шинжилгээ хийх гэдэг зорилгоор за энэ Atom за Arbitrum-ийн хвчүү байсан BNB, за Render, ENA, Sol, Saga, KDA тэгээд нэг TGX-тэг гэсэн нэг юм coin байт юм байлээ. За эдгээр дээр илүүлэхүү бас шинжилгээ явчаа. За мөн Total 2-ыг ярья гэж бодчихно. За ихэд бол за Bitcoin дээр нэг 5 сарын ихэр нэг юм шинжилгээ оруулсан. За тухайд шинэ lower low хийгээ явжсэн. За үүнээс хойш юу болвоо гэд үзэх юм бол за ерөөхдөө Dove theory-гаар арах юм бол за хэдүүлэн нь бол шинэ higher high гэдэг бүс орж ирсэн. Тэгэхээр энэ өсөлтийн тренд маань яваад энэ дүнд дуусчихсан. За тэгэхээр энэ уналтын тренд маань үргэлжлэж хагаад одоо энэ дуусчихна гэдэг ихний тохиог бол доваар бол ингэж ойлгож болж байна. Тэгэхээр ямар шисэн үргэлжлээд өсөлтийн хөдөлгөөнд орж ирэх бүрэн боломжтой байна гэдэг юм.
ерхий яг довдор толгорлаад л дүүнх юм бол ерхий нэг иймэрхүү байдалтай бол байна. За довын шинжлэх бол нэг юм. За энэ бол сирений шинжлэх аа тий. За сирений шинжлэх юу болж байна вэ гэхээр за доошо нэг стрит фейк авсан за нэг SP нэг лайнер гэж шалгацсан байгаа. За түн дотор юу болж байна вэ гэх юм бол за сирен дотор нэг юм буулаж бүтэн цэвэрхэн үсэд байсан. Дэшис стрит ерхий бол пул бах хөдөлгөөн орж ирж хагаад үржилсэн. Энэ импульс хөдөлгөөн маань ийшээгээ хараад ирсэн. Одоо тэр хэдүүлний ерхтэй вэхээр дахиад correction хөдөлгөөн буюу засварын хөдөлгөөн ерхтэй гэсэн. За засварын хөдөлгөөн маань хаа нэрээ шалгуул зүгээр гэж бодсон бэ гэхээр за энэ median line дээр ирээд шалгаад байвал дээшээгээ deadline parallel line хүртэл өсөхгүй бүрэн боломж байна гэж харж байна. За ингээд харах юм бол нөгөө нэг доороо ботлохоо аваад за дээр нь сэрээ зураад за сэрээний median line дээрээс ямар хариулт авч харж байна те. За эхний байдлаар 15 метр орол харах юм бол за median line дээрээс дээшээ стрэйт pull back хөдөлгөөн ороод ирсэн байна. За pull back хөдөлгөөн дээр одоо л нэг иймэрхүү sideway маягийн хөдөлгөөн орж ирж байна те. За нэг иймэрхүү pattern үүсэж байгаа маань. За магадгүй энэ бол нэлийн доошоос тэрх магадлалтай pattern нь бол надад харагдаад байгаа учраас за ингэж зурчих та. Тэгэхээр ямар ч бас ихний хэлж доош уналтын хөдөлгөөн орж ирэх юм бол parallel line дээрээс ирээд price action болосоо гэсэн бодолтой бол байна. За price action гэж юу гэхээр за тодорхой эсэргүүцлийн бүсээс хариу үйлдэл аваад байвал эндээс нь price action болж байна. Энэс доош ерөнхийдөө бол орох хүсэл байхгүй наа. Одоо чинь штэ доош унж орж ирсэн ч гэсэн хүмүүс эндээс нэлээх сонирхолтой бүс байна. Энд сонирхоод байна. Тэгэхээр доош орж ирээд энэ шалгаад байвал дэше өсөлттэй хөдөлгөөн ороод бүрэн боломжтой гэж байгаа. За түрүүд лооны таамга апдейт хийх юм бол за түрүүд лоонот бол ханшмаа нэг энэ авд явжилөө энэ авд явжилөө. За ямар ч байсан эхний таргетийг бол 65 69 мянга. За энэ дэр энэ батэр нарч. За түрүүд лооны таамаг бол за апдейт явъя гэвэл за нэг энэ авд явлуу энэ авд явжилөө. Ямар ч байсан эхний таргет өсөлттэй хөдөлгөөн үргэлжлээд нэг 66 мянга орчим руугаа дээдлийн буулаж батаны тааз руу гэж таамаг гаргасан. За ямар ч байсан тэр таамгийн дагуу бол яг хүрээд ирсэн байгаа. За ямар ч байсан эндээс бол нэг лонг арилжааг бол нээсэн яваа. За энэ арилжааг ерөнхийдөө бол доовд шивдэц учраас аль удаан барий гэсэн свинг арилжаа болгоё гэсэн бодолтой бол байна. За ерөнхийдөө бол за өчтөр орой энд нэг юм бас энэ төр зөр арилгах зэрхэн болгох гэдэг. За тийм миний оролж байгаа нь оролдож яах вэ? За ингээ харах юм бол энд нэг юм дабл топ маягийн паттерн маань нөгөө нэг том биш булш дээрнийхээ таазан дээр ирээд дээр нь дахиад дабл топ хөдөлгөөн үүссэн учраас эндээс юу гэдэг доош уналтын хөдөлгөөн орж ирэхэд энэ хавс ирэхэд бол нэг жижиг гэн хэж шорт арилжаа бол нийцсэн яваа. За энэ арилжааг бол ингээд одоо л брик ин шахчихад бол тэч үүш. Ягаад хэж арилжаа хийж байгаа вэ гэхээр за магадгүй ханш маань энэ паттерн маань доошоос тэр бүр доош ороод ирэх юм бол хэдүүлээ лонг арилжааныхаа ашиг аваагүй байгаа учраас доошоо хийж унах юм бол за яг хэд бол энд орж ирсэн ашигийг эндээс доошоо хамгаалчих чинь аа гэсэн. За магадгүй эндээс орсон оролтыг доошоо авахгүйгээр за энд ингэж доошоо уналтын хөдөлгөөн үргэлжлээд эндээс нь тэжгүй буулаж паттерн үсээ дэше стрих юм бол энэ шорт арилжааг энэ стрилтэндээ нагаад энэ лонг арилжаагаа ихэд дэшегэ дахиад байраад удаан байрах юм боломжийг бидэрт өгчээдэг учраас хэж арилжаа хийцэн яваа. За ихэд бол биткойн дээр нэг иймэрхүү байна. Одоо бай одоогийн байдлаар бол нэг иймэрхүү. Нэг иймэрхүү батарей нүсэт байгаа маань за энэ батарей бол нэлээ ажиглчихъя гэсэн бодолтой бол байна. За USDT dominance үед өчтрийн яг шинжлэн дээр оржсэн. За ихэд бол dominance бол дайчгүй унаад дэрсэн. За тэгтээ нэг юм шалан дээр ирчлээ гэсэн таамаг орсон. За ерөнхийдөө шалнаас бол одоогийн байдлаар эсрүүлсэл аваа явж байна. Тэгтээ энэ bearish дээр нь доош өстөрсөн. Энийн доо бол доош өвдсөн. Тэгэхээр нэг correction орж иж байгаа. Дахиад доошоо уналт өөлөөр орж бүрэн боломжтой болох шаарч байгаа. За дахиад доошоо унж орж ирлээ гэхэд энэ bearish дээрний доотлын trend line дээр ирээд шалгахчих واخа гэсэн бодолтой бол байна. За энэ манд доош ингээд стерч юм бол биткойн бол бүр дэжгүй дэшегээ лонг арилжаа бол сайхан яваад энэ паттерны барыг хэсэн цаг хүртэл явах бүрэн боломжтой потенциалтай харагдаад байгаа.
За би энэ дов дээр бас нэг юм тайлбарлах гээд байгаа нь. За энэ дээр бол илүү дэлгэрэнгүй higher low higher high higher low гэж бичсэн. За энэ дүр зураг хаанаа яаж гэдэгжсэн бэ гэхээр за хэдүүлгийн солоногийн шинжилгээнд ажиллажсэн. За уналтын тренд бол тий. Дандаа доошо нам дороороо нам дороороо нам дороороо шинэ ярол хий явдаг бол за энд доо дэш хэвцснээрээ higher low дахиад higher low орж ирдэг тий. Тэгэхээр эндээс ерөөхдөө нөгөө доогийн онд маань харагдаад байна. Энэ уналтын хөдөлгөөн маань явж байгаад энэ дэшээс стрих үед энэ дэшээс стрид шинээр higher high хийчихэнгүүт за окей энэ тренд бол ингээд уналтын тренд бол ингээд ханчлаа. Одоо өсөлтийн тренд рүү орж ийна гэсэн тохиолдол үүсэж байгаа. Тэгэхээр биткойн дээр яг том цагаараа бүр том цагаараа доо бол стил дэшээ байгаа. За тэгтээ ингээд арах юм бол богино цаг руу нь оруулаад харах юм бол за энэ үргэлжилсэн тий. За lower low, lower low, за lower high, lower high, lower high хийгээд явдсан бол одоо энэ дэр шин higher high хийж байна. Шин higher high хийчихлээ. За тэгэхээр одоо энэ чинь ингээд higher low болоод явчихж байгаа. Тэгэхээр энэ higher low-с доошоогоо юм хэдэг бол ханшмаа нь лифтэхгүй байжгаад шинэ higher low үүсээд дахиад шинэ higher high хийгээ явах юм бол энэ uptrend бол дэжгүй сайхан яваад байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрч болохоор байна. За би өөр нэг шинжилгээ нэг хийж үзье даа гэж бодож байна. За энэ нэг устгач. За энэ dove дээр хэтлээ тулгуурлаад нөгөө сэрээ зурх харгаараа сэрээ зурч болно. За нэг юм сэрээ зурч болж байна. Энэ маань өөрө богино цаг дээр юм сэрээ. За дээрээс хэдүүл ямар сэрээ зурцсан байгаа вэ? Тэрийг бол саний сэрээний шинжилгээ нараар харцсан даа. За богино цаг дээр юм сэрээ бол байна. За ингээд харвал энэ сэрээг харвал за median line дээр маш сайн эсрүүлс болж исэн байна. Dotline parallel line дээр бүр маш цэвэрхэн барьсан байна да. Ингээ 5 удаа нийтдээ маш 5 удаа маш цэвэрхэн барьсан. Тэгэхээр одоо энэ дэшээс стэрцсэн дахиад доороос орж ирсэн median line дээрээс support авцсан. За одоо л үргэлжсэн өсөлтийн хөдөлгөөн бол орж ирж байна. Тэгэхээр магадгүй эндээс ингээ орж ирэх юм бол дэшээгээ энэ сэрэний хаан дэшээгээ dotline parallel line хүртэл өсөх боломжтой харагдаж байна. За тэгэхээр нэг иймэрхүү байдлаар олон тал шинжилгээгээд олон талаас баталгааг нь аваад арилжаанд орж гараад явдаг гэдэг нь бас хараад байгаа. Тэгэхээр яг энэ дөрмөөр ихэд арилжаанд ороод байл дэжүү бас байгаа шүү. За одоо хэдүүлээ. Алткойнууд руу орцгоё. За BNB-ийн хувьд. За том цаг анарч. За BNB саяны энэ биткойны all time high-ийн өсөлтөн дээр ихэд хамгийн өндөр өсөлт үзүүлж чадсан бас койнуудын нэг байгаа. За ер нь бол бараг л all time high дээр ирсэн. За энд бол ийм том бүс байгаа даа тий. За эндээс үргэлж BNB-г бол хамгийн анх олдом хийж хат эндээс маш хэмжээний хүмүүс зарж ашиг авч ирсэн байна. Дахиад уналт орж буцаад очиж байгаа шин дахиад нөгөө олдом хай дээрээс дахиж уналттай хөдөлгөөн орж байгаа. Ягаад гэвэл эндээс хүмүүс зараад байна тий. BNB бол нэг 670-аас нэг 640 600 орчмос. Ер ихдээ хүмүүс сэлдээд ашиг татаад байна гэсэн энэ дүгнэлтэнд хүрч болж байгаа. За одоо BNB-д бол заа нэг ихэд сайдвей маягийн хөдөлгөөн бол үргэлжилж байгаа. За 30 метраар гарч. За ихэд бол хажуугийн анлагтай байгаа. За нэг иймэрхүү бокс дотор яваад байна тий. За ингээд харвал шалтаад гэж яваад байна. За одоо харин юу болоод байна вэ гэхээр сайн битэн ялгач. За BNB-г нэг юм доош стэрс магадaltaй. Bearish-тэй нь үүсч байгаа доош стэрсэн. За буцаад Bitcoin өсөл дээр баг pullback-ийн орж дахиад үнэлтийн хөдөлгөөн ороод ирсэн байна шүү дээ. За одоо энд ингээ харвал юу нь бол маш цэвэрхэн доош стэрс магадaltaй паттерн үүсэж байна. За тэгтээ BNB дээр би шорт орохгүй. Яагаад шорт орохгүй вэ гэхээр за он гарсан цааш баг хэд хэд удаагийн лонж пүлийг бол маш их эрчимтэйгээр зарлаад яваад байгаа. Тэгэхээр
Дахиад сая Notcoin-ы launch бол зарлагдаад дууссан. За BNB сулрна гэсэн. Ерөөдөө BNB маань сулраад нөгөө локтой байсан BNB-д нь сулраад ерөөдөө зарлт төлөв гараад ирсэн байж магадлалтай харагч. За тэгэхээр одоо дахиад ерөөдөө нэг сайд бай маягийн хөдөлгөөн үргэлжлүүлж чаад дахиад нэг launch pool-ийн мэдээ одоо ойроос дахиад гарч магадгүй гэсэн бодол бол байна. Тэгэхээр launch pool-ийн мэдээгээр юу болоод байгаа вэ гэхээр хөсөлтийн хөдөлгөөн launch бол дууслаа. Үнэлтийн хөдөлгөөн. За нэм их зүйл тагтлаар яваад байгаа учраас одоо бол айхтар шорт их бодлого байна нэрн байж байгаа нэг launch pool-ийн мэдээстэй юм хэрэгтэй батлагдчих юм бол дахиад дэшиг хөсөлтийн орж дээдлий 620 гэсэн энэ trend line-ыг шалгах болов уу гэсэн бодолтой бол байна. За магадгүй доошоо үнэлтийн хөдөлгөөн ороод ирэх юм бол 530 гэсэн төвшин бол хамгийн ойрын support болж байгаа trend line байгаа да. За энэ шал. За энэ дахиад шал болох боломжтой. За ерөнхийдөө бол биткойн мөн дэшиг өсөлтийн хөдөлгөөн үргэлжсэн маягаар ороод ирнэ гэх юм бол за эндээс үл ерөнхийдөө бол BNB ба ерөнхийдөө бол маркетын хан чиглэлийг дагаад дэшиг өсөлтийн хөдөлгөөн үргэлжлээ ороод ирнэ. За ямар ч хэлсэн баг цаг дээр харвал одоо маш их цэвэрхэн доошос магадлалтай bearish trend нь үүсэж байна. Тэгэхээр яг scalp ч юм уу day trade хийх бодолтой байвал за энэ дугаар ингээ үргэлжлээд орж авах хугацаанд дахиад энэ дээрээ ингээ шалгаад байвал эндээс бол дайжгүй гоё short risk entry хийх боломж бол байна. За ингээ гिचх юм бол за ихэд нэг хуваа алдаад доошоо ингээ бас 3-5 арилжаа дайжгүй бас risk reward хэрцэл тун дайжгүй нэг юм арилжаа болох боломжтой юм байна. За нэг бол ихэд ингээ хадгалчих. За ингээд эндээс нэг price action үзүүлээд хариулт авах удаа байвал доошоо үнэлтийн хөлгөн бол энэ дээр орж боломжтой юм байна. За тэгэхээр ерөнхийдөө бол миний хувьд бол айхтар доош шорт арилжааг бол зөвлөмөргүй л байна яа гэдэг. Өөрөөр лонг таага дээрэс нь биткойн дэше доо өвдсөн учраас гэж бодож байна. За ерөнхийдөө за рендер гэдэг coin. За сайн нэг NVIDIA-гийн хувьцааны ер нь гарах байгаа талбаатай ерөнхийдөө өсөлтийн хөлгөн хараад ирсэн юм гисэн. Таам гарчсан. За түүнтэй холбоотой юм бас Apple-ийн сурчлагаан дээр лог ин гарсан гэдгээр бас нэлээ. Тэг өсөлтийг үзүүлсэн. За ханшийн түүх нь арах юм бол нилээдгүй хугацаанд bear market үед нэлээд ханшаа бол за нэг тэг 3 гэсэн ханш дээр барьж агаад за ихэд өсөлтөө үлгэн бол үржлээд маш хүчтэй өссөн. За маш хүчтэй өсөөд эндээс маш дайжгүй гоё correction үлгэн ороод ирсэн учраас за том цагаар шилжлээж гэдэг ойлгоороо энэ импульс үлгэн маань одоо дахиад дээш тавтаад ороод магадлалтай юм байна гэж харж байна. За дээр нь харах юм бол энд ингээд доо өвдсөн дахиад эндээс гоё ад бүтээр нүлэж агаад дэшээ лонг орвол бас дайжгүй өсөлттэй байхаар coin шиг харагч. За дэдлийн ханш туллааг бодын 15 орчим руу тэмүүлж барь чадах болов уу гэсэн бодолтой бол нас нүлэн доороос өсөж орж ирсэн юм байна. Тэгэхээр нэг за ойрын таргетыг үндсүүд энэ импульс үлгэний correction үлгэн орж ирсэн байна. Одоо дараагийн импульс үлгэн гэдэг эхлэв явж байгаа юм бол за ихний таргет бол миний хувьд бол 15.43 гэсэн дээр байгаа юм байна. За ихэд би бол импульс жижигхэн coin-ууд дээр futures арилжаа бол зөвлөдгүү. Тэгэхээр ихэд бол аль спотер удалтаж аваад за эндээс нэг юм хүү 60 орчим уу өсөлтийн өдгөн дээр ашиг олох спотер авцсан учраас за 1000 унсан ч гэсэн алдагдлаа бол зарж ийж түлэн за энэ л урт хугацаанд өрөнгө оруулах гэж бол аваад хадгалчихад бол нэг 15 орчим ойр хугацаанд бол нэг надад бол потенциалтай л харагдчихна. За ENA за сүүлдээс лонч бүлэр гарсан coin байна. За хайрцангу түүх багтай coin-уудыг манайхан хэлсэн байлаа. Тэгэхээр түүх багтай coin-ууд чинь ингээ шинжлэхэд аюу түүхтэй байдаг шал таазан ойлгомжгүй болчтдаг ийм талтай. За одоогийн байдлаар бол за энэ дээр нэлээ спорт байгаа юм тий. За энэ шал энд нэг шалгасан. Дахиад нэг шалгасан. Сайж нэг шалгасан юм байна. За тэгэхээр энхдөө бол нэг тэг 6 гэдэг бол нэлээ бас спорт байх боломжтой цэг юм болов уу гэж харагдчихэ. За нилээдгүй volume ч гэсэн энэ дээр л байна. За энэс доошоо ороод ирэх юм бол ихэд л нилээ. Сонирхол багтай. За дээшээ бол бас нилээдгүй volumeтэй байсан юм байна гэж харж болж байна. За одоогийн байдлаар бол энэ дээр бол таам гарахад л хэтэрхий түүх багтай байна. За энийг бол яг launch pool-эс нь BNB-ийг stake-лж авчихсан учраас миний buy бол яг энэ дээр байгаа. Тэгэхээр миний авснаас болш бол 130% орчим өсөлттэй бол байна. Тэгэхээр энийг бол зарахгүй ингээд хадгалж байгаа учраас ахтар альжааны төлөв бол гаргахад бол хэцүү юм байна.
За одоо ингээ харвал нэг иймэрхүү байдлаар түрүүний 06 гэсэн бүс дээр нэлээдгүү спорт аваад хариулт аваад шүслэх үйл юм бол үргэлжлэж байгаа юм. За солоно дээр. За солоно дээр за түрүүн доомоо гоё тайлбарлацсан. Дашээ өсөлтөө үйл юм бол гоё орж ирсэн. За дэш өсөлтөө үйл орж ирээд явж яснаас хоошсон. Маш гоё гоё батерник бол солоно зураад явсан байлээ. За энд ингээл дахиад тош уналтын correction дахиад уналтын бэрэжтэй нүүс авчихсан. За дахиж унж оржсэн. Тэрнээс хоошоо харвал За нэг иймэрхүү батарины дүр зураг ажиглагдаад байгаа. Маш зэрхэн шалгаад байгаа. За дээр нэг шалгац, хоёр шалгац, гурав шалгац. Доороо доошо weak-дад шалгацсан байна. За тэгэхээр одоо солоно дээр бол дээшээгээ өсч орж ирэх хөдөлгөөн байна уу гэвэл эхний ээлжинд энэ таазыг л эвдэх шаардлагатай байгаад байна. Энэ таазыг дээшээ эвдээд pull back хөдөлгөөн орж ирэх юм бол гой buy хөдөлгөөн бол орж харагчаа. Тэрнээс наа нь бол дахиад энд double top хувийн хөдөлгөөн орж ирээд ингэж амар уналтын хөдөлгөөн орж ирэхгүй л болов уу. За тэгтээ ямар ч юм нэг иймэрхүү байдлаар батарина гүцээ гэвэл нэг иймэрхүү гоё хөдөлгөөн бол харагдчихэ. За урдны түүхэж харуулчихсан. Түүхээ харуулсан ч гэсэн. За ихэвчлэн энд ирээд ингээд price action болохоор нэг иймэрхүү маягийн хөдөлгөөн бол орж ирчээд идэв юм байна да. За энэ ихээр энэ уналтын хөдөлгөөнийг харахын тулд хэдүүлээ total 2-ыг бас харах хэрэгтэй болчихно. Total 2 буюу за биткойноос бусад market cap буюу за энэ жижиг альткойнуудын маркет эзэлж байгаа бас мөнгө өрнгийг харуулад байгаа гэдэг болохоор. За market cap-ийн хувьд нэг иймэрхүү. Өсөлтийн хөдөлгөөн бол за хэдүүл анх market total 2-ыг бол эндээс хавлаадсэн тэ. Тогтмол үздэг хүмүүс бол мэдчихэе. Энийг дэшээс трейд энэ давыг дэшээс сэтэлчих юм бол за энд correction үүсэж орж ирээд өсчихнэ. За тэгээд энэ resistance бүсийг бол дэшээс трейд за эндээс гоё pullback хөдөлгөөн орж ирэх юм бол үргэлжлүүлсэн өсөлтийн хөдөлгөөн бол орж ирэх боломжтой байна гэж таам гаргачихсан бол тэр өсөлтийн бол бүр давуулан билээлээд ороод ирчихсэн. Одоо бол гоё correction хөдөлгөөн бол орж ирж байна. За энэ том bullish pattern-ийнхаа дотор юу болж байна вэ гэхээр дахиад ийм дэшес зэрэг магадлалтай pattern үүсэж байгаа юм байна. Таз энэ шал За энд үнэн хэрэгтээ нэг том гарахад боцоод аваад ирсэн. За дахиад шал. За тэгэхээр энэ маань дээшээс тэрчих юм бол нөгөө солоногийн шорт хөдөлгөөн бол орж ирэхгүй гэсэн үг. Энэ маань дээшээ гараад стрэт гараад ирэх юм бол дайжгүй бас альткойнууд дээр нилээдгүй бас хөрөх өсөлтийн хөдөлгөөнийг бол эндээс харж болохоор энэ. Тэгэхээр анхаарах зүйл юу гэхээр энэ дээр доо гарна гэсэн үг. Энэ доог татаад За энэ маань ингээд энэ дээр нэг заварж дахиад нэг жижиг гонлтын хөдөлгөөн орж ирээд дэш стерлий гэх юм бол энэ доог дэш эвдээд correction хөдөлгөөн орж ирэх юм бол за эндээс хавтад юм хэрэгтэй альткойн дээр нилээдгүй арилжаа их их сонирхол бол эндээс гарч ирнэ гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр миний хувьд энэ хөдөлгөөнийг хүлээж аваад за энэ паттерн яг энэ шиг ингээд зурагдаад үүсчих юм бол том тренд лайныхаа дээдлийн тааз руу хүрэх боломжтой. За энэ тааз чинь аливжээ 1 2 гуравчлалт. Тэгэхээр дөрөвдөөр шалгаад дэшээс тэрчих юм бол бүр урт хугацаанд байгаа өсөлтөөлөх юм бол орж бүр боломжтой харагдаад байна. За энэ төр ярьсан. За сагагийн хувьд бас ялгаагүй л түүх багтай. Ер нь бол ЛНТ-г яг адилхан энд спорт гэж тавьчих шалчаалга ахтар зураадах ч юм аа. Ер ихдээ бол бүр баг цаг руу нь орж ийж л шинжлэх их учраас. Тэгээ бүр баг цагаар бол ер ихдээ бол харахад бол хэцүү. Тэгэхээр ер ихдээ бол нэг Яг сага дээр бол нэлийн түүхтэй болсныхан дараа шинжтэй оруулаад ажиг юм бол одоо өнгөрсөн түүхтэй нь харуулаа нэм их гоё гоё батарей нүсэд уналтын хөдөлгөөн бол үржлээд орж ирсэн юм байлээ. Тэгэхээр одоо сага дээр бол шинжтэй байхгүй байна. Ямар ч энэ авцаанаас нэг юм хариу үйлдэл аваад ахшгүй нэ.
Ер нь бол нэг бүхэл тоон дээр хариулт авах өндөр магадлалтай. Тэгэхээр нэг хоёр гэсэн ханш дээр бол нилээд үз. Спорт бариад байгаа юм болов уу гэсэн бодолтой бол байна. За KDA гэсэн coin бас л нилээдгүй дээрээс унж орж ирж ирсэн юм билэ. За энд нэрн coin дээр бол нилийн түүхтэй. Тэгэхээр энэ хэвд бол маш сайн шал байгаа юм байна. Ямар ч ихний хэлжинд маш том bearish дээр нь бол доош өстөрцөн. За одоо энэ нэг юм гоо triangle батэр нүсэж байна. За ингээд харуул арай илүү ойлгомжтой болж байгаа. Ховоос аншаарч яснаас ингээд шинжилгээ хийчихвэл сарцсан уу? Харахад ойлгомжтой болчихдг. За KDA гэдэг coin-ыг бол эндээс гой price action харагчтэй. Энд шал 1 2 дахиад 3. За ихэд бол дахиад шалан дээр байна. Тэгэхээр эндээс бол миний хувьд бол spot-ороо хөдөлж авахд бол дэжгүйх гэсэн бодолтой бол байна. За эн чинь өөрөнгө ингээд арвал нилийн бүр оргил үеийн чинь бүр 9 доллар хүчсэн coin юм байна. Тэгэхээр энийг бол төслийг нь уншиж агаад дэшгээс спотер хөдөлж аваад хадгалчих юм болс нэлээд ажгүй өсөлт үзүүлж магадгүй юм болоо. Тэгхийн тулд мэдээж бас суур шинжилгээ талаас нэлээд судлах хэрэгтэй. Шууд хар маа нэгэр авахын цааш ямар ч зүгээр гоё бүсдэр бол байгаа мэн. Спотер хөдөлж авахд бол за фьючер трейд хийхэд бол нэлээд асуудалтай юм одоо. За фьючерс нь ч гэсэн орсын мороо хүмүүс юм итгэхгүй байна. Ерхдөө мэдхгүй гоё учраас яг төслийн үед юм тийм яг потенциал нь юм байгаа гэж. Яг хэвчээ мэ за техник шилжлийн хувьд хараа. Хувиас арах юм бол гой шалан дээр ирсэн байна. Ер нь бол гой шалан дээр ирсэн ба. За TIGX TIG гэсэн юм coin бол гой явж байгаа юм билэ. За ингээ харвал нилээн том гой өсөлтийн хөдөлгөөн бол эндээс ингээ ороод ирсэн. За түүнээс хойш гой correction хөдөлгөөн орж ирсэн. За эндээс харах юм бол тааз. За энд гой сэтэрсэн. За энд шал 3 удаа шал дэж сэтэрсэн. Одоо дэж сэтрэхтэй гой шин хай маяа хийгээд дахиад гой pullback хөдөлгөөн орж байгаа. Pullback хөдөлгөөнс дахиж өсөлтийн хөдөлгөөн бол орж ирж байгаа юм байлээ. За pullback хөдөлгөөний анх юм бол бас гой ер нь бол номон дээр л байдаг хөдөлгөөн энд үүсээд дэжээ шалгаад сэтэрсэн. Дахиад баг pullback хөдөлгөөн дээрээ дахиж баг pullback хөдөлгөөн орж ирж байгаа юм шиг байдалтай харагдаж байна те. Тэгэхээр энийг бол бас дэжгүй хямдханч coin юм байлээ. Тэг 33. Тэгэхээр бас төслийг нь уншаад дэжгүй потенциалтай бас нэлийн гайгүй community-тэй бол эндээс бас нэлийн дэжгүй ус spotter хөдөлж авахд бол дэжгүй хаа энийг ямар сэхний хэлчэнд ихсэн цэгдэр нь буюу за эндээс нэг юм 66 орчим уу өсөлтийн spot-ийн ашиг бол байна. За тэгэхээр бүр импульс хөдөлгөөнөөр нь тоолыг бол за нэг импульс хөдөлгөөн маань ишиг ороод ирнэ гэх юм бол ихний хэлчэн таргет бол за нэг 1x хийх боломжтой байрээ. Импульс хөдөлгөөн бол дахиад эндээс орж ирэх магадлалтай байна гэсэн хүлээлттэй бол байна. Ямар нэгэн миний хувьд бол TIGX, за энэ KDX-ийн 2 coin-ыг үл хөдөлгөөн нэлийн аван ши. За бас энийг битсэн хүн байвал YouTube-ийн дор комментэн дээрээс харж байгаа бол ямар төсөл юм бэ гэдгийн талаараас өөрөө ууч судалсан юм астан нэлийн хэлчүүл зүгээр байна бас. Нэг нэмдээс мэдээлэл олцод гоё. За Bitcoin маань ерөнхийдөө дээшээгээ дахиад нэлийн өсөж гараад ирсэн байна. За энийг л ингэж л харах юм байна да. За энэнийг л ингэж харчихсан. Кандл нь 30 секундын дараа хагдав. За дээшээ хагдвал дахиад энэ 66,400,500 гэсэн төвшинлөгөө хүрчих өндөр магадлалтай юм байна. За ерөнхийдөө миний шорт арилж байгаа энэ брейк юм цохигдчихж байгаа юм байна. За ерөнхийдөө доороос орж ирсэн арилж байгаа дээшээгээ яваад байл мэдээж надад илүү сайн байгаад байна. За энэ кандлыг бол ерөнхийдөө нэлээ ланы хаалтуудыг бас нэлээ хараад сурчул дэж үе яг л нөө фейк аут магтаас аягүй сэргийлэхэд ланы кэндл аягүй чухал одоо мэдээлэл өгдөг юм аа. За ямарсан доороо хагтчихлаа. За энд тааз дахиад тааз. За ингэ харвал энэ шал за одоо эндээс яг ингэ шинжилгээж явааны үед одоо харах юм бол эндээс шорт арилж яана гээд ташаа дараа ташаас тэрх юм бол батарейхан дээр тэний хай ихсэн зэг дээр хүрэх магадлалтай байна. За нэмэрхүү байдлаа жижиг арилж яаны оролтын боломжуудыг өгчгөр харьж байна. За ихэд ингээд шинтгэмтэй хийлээ. За тэгээд бас дахиад комментэн дор бичээрэй ямар ямар coin-ээр илүү шинжилгээ хийх үү. Т
Steam юм coin талаар явбал зүгээр байна гэдэг. Тэгэхээр илүү дэлгэрэнгүй бас дараа дараагийн дугаар дээр ярээ явчихъя гэж бодож байна. За ингээд ийм их байдлаар аль ч нэрэлт хийгээд байгаа. Боломжтой хана. За энэ манд доош ирвэс тэр чих юм бол break even-а шахдаг ч юм уу. Тэгээ ийм их байдлаар менежмент хийгээд яваад байвал дайчгүй. За ингээд яаж арилжаанд орох гарах. За дээр нь сэрээ биткойн дээр ямар сэрээ зурагч аав гэдэг талаас нэлээд дэлгэрэнгүй мэдээл авч чадсан баха гэж найдаж байна. За ингээд дугаараа дуусгая. Баярлаа. Баяртай.